нэвтрүүлгийн ерөнхий ивент гэрч Монгол Улсын хамтарсан эрдэнэ төлөвлөлт компани. Очку
хамтдаа хамтдаа хамт үзэн Монголын орон төгөөгийн хөдөлж Монгол хүмүүсийн залуусыг хамтдаа хоёр өдрийн турш хамтдаа байхаар хөгжмийн зохиолч энэ гоё Өнөөдөр баярлалаа. Монгол төгсний хамнаас нэрөө тодорхой сайхны төрнийхөн улс төгсний баяр өдрөө. Манай нэвтрүүлгийн маягийн шүүгч Тогтгийн сэрэг Монгол улсын өргөн хамгийн зөвхөлтөн эрхэм сайхны төрийн дэх шинж хүчтэй хадуу сайхны төсөлтөөр хандсан өгөөмөний. Баярлалаа шүүгчтэй баярлалаа. Барай төгсний төсөлтөө. Хамтдаа суулгаад хөтлөх босоо. Монгол улсынхаа тийм яруу тодорхой сайхан төрийн дуудлагаа хамтдаа дуу. Шалгуулалтын угаан эхний хүсч байна. Амар тайван хамгийн гишүүн боцолдуучин их төр хамгийн гишүүн нэм баяр хамгийн гишүүн алтангэр хамгийн гишүүн төвшин төгс хэзээсээ амбен цодоо хэзээсээ нөө аврам болж сайн нэг зүг хэзээсээ сайн нөө хамгийн нэрээ Thank you.
Айгуул дүүргийн цагдаагийн хэлцээ бичлэн залуу сонгохныг өргөн залээ. Бичлэн залуу. Хамгийн авдагч авдагч тулаа. Хамгийн гоцордогч дэслэгч удаан жаргал. Хамгийн гишүүн хуншуунч Батэрдэн. Хамгийн гишүүн дэслэгч Батцооч. Хамгийн гишүүн Ахмад Чинтөгс. 38191 дугаартай сайн нөхрийн 90 дугаар өрсөлдөөн оролцоод бэлэн болжээ. Амжилтсэн. Thank you.
хөвсгөл аймгаа сүрж ийсэн хөвсгөл аймгийн нэг зэмлгийн замд гарын хамтгийн хөрөнгөд хамтгийн эхлэгч отгон самбуу хамтгийн баталгаачин баярхуу хамтгийн гишүүн энх жаргал хамтгийн гишүүн чагнаа дөрж хамтгийн гишүүн энх баяр
одоо зөвлөлтийн эзэн Эрдэнэ төлөөр хариуцлагатай компани Арамжин хамтгийн нэгээр залээ. Арамжин хамтгийн ахлагч гэрэл туяа. Хамтгийн гоцон дооч сайн хөө. Хамтгийн гишүүн цэрэн гаш. Хамтгийн гишүүн тунгалаг тамир. Хамтгийн гишүүн хөрөмсөрөн. На секунд талархал жоо өргөн барий. Дараагийн өрсөлдөөний дараагийн оролцогч Уулын баяжуулах Эрдэнэ төвлөрт
Афиц хамтгийнхнийг тайлна орон залын. Хамтгийн хөтлөж баяртай хавргийн арга дуйч Минжма. Хамтгийн хөтлөж экскватрын машинист Инг Тогтох. Хамтгийн гишүүн автоврын байгууллагын Билатын жолооч Монгол улсын хөдөлмөрийн баатар Жигмит Царим. Хамтгийн гишүүн засвар механикийн заводын засварчин Отгон Баатар. Хамтгийн гишүүн эд өр хойн экскватрын машинист Болд Баатар. Амтгийн гоцлоочин Цэцгээ. Амтгийн гишүүн Майн Баяр. Амтгийн гишүүн Цолмон. Амтгийн гишүүн Үзмэ.
бүх сайхан мэжүүдээ энэ хүү дуугаар зориулж байна. Oh,
амгадан баяр. Амгийн газар дуучин шүрэн чимэг. Амгийн гишүүн зул. Амгийн гишүүн зориг дотор. Амгийн гишүүн атхан туя. Сүлжийн оролцогч, аль сул зохион аймгаас хүрэлцэн ирсэн хамтдаа хамтгийнхныг өрн залээ. Хамтгийн ахлагч Перлен Сүхбаатар. Хамтгийн гоцолдоочин Манчиндаржийн Ундармаа. Хамтгийн гишүүн Эрдэнэтийн Гүн Цамбу. Хамтгийн гишүүн Тавжуугийн Баярмаа. Шун чимдин инхтуя Очирван уулын цагаан үл орчтонд биднийг дагаж нүдгийм мөнхийн ногоон ардсан хүртэл мөр замын минь хүчж өрөвгийм Завхан аймгийн хамттай баг мэдсэж Нио нэрши
улам жил болгон зохион байгуулагдлыг $10,000 төлөгдөх зэглийн оны эцсийн шалгуулалтын бүтээл сүмнөх багуудын хамтлагийн дуу тавьж хүн хамтдаа таалмал хоолоо. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төгч Монгол Улсын хамтарсан эрдэнэ төлөвлөлт компани. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төгч Монгол Улсын хамтарсан эрдэнэ төлөвлөлт компани. За энэ ТВ Харгал тэмцээний сүүлчийн шалгуурханд оролцож байгаа их хэрмээ манд 408 зөвсөс ирсэн эрхэм аястан та бүхэндээ болон энд хүрэлцэн ирсэн хөгжөөн дэмжигчид та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлээ. Бүх албаны тун цэнхүүн ТВ Харгал наадмын манд төсөлийн шалгуурлалт амжилттай сайхан явагдаж байна. Энэ шалгуурлалтанд хөгжөөн дэмжигчид та бүхний халуун сэтгэл, нэгжилсэн алга ташил их тусдам өгнө гэдгийг бас дахин хэлье. Оролцогч багийнханд амжилт төсөө. Шинэ онд бүгдээрээ ажилттай байхыг хүсье.